Нэг жилийн дараа бичлэг хийж байна. Одоогоос яг жилийн өмнө бид гурав Чикагод нүүж ирж исэн. Тэгээд нэг жил айгүй хурдан юм байна. Миний ах яасан бэлээ? Гошоонхонд суудаг болсон тий. Даанч ганц юм мөөмнөөс гараагүй тий. Тийм, мөөмнөөс гарч чадахгүй байгаа тий. Тэгээ манай охин бид хоёр бүр айгүй эрт унтдаг. Нөгөө Чикагод аймар эрт харанхуй болдог болохоор бид хоёр ер нь 6 7 гээл унтчихдаг. Тэгээл өглөө 6 7 гээл босдог. <laughs> Миний охин гараараа битгий халбагаараа ид. Өөрөө халбагаараа одоо ээж нь сугна гэсэн шүү дээ. Тэгээ одоо манай охин маань ер нь би тэгэл одоо шинэ газар руу нүүх байхгүй юу. Тэгээ тэндээ очиж цэцэрлэгт орох юм. Ой, миний охин үгүй суугаараа суугаараа. Ай ай яах чаа. Юу? Оо, энэ гах байна уу? Аа, за. Гай гай миний охин идээд үз. Одоо идэ. Бид хоёр ирснээс хойш одоо ингээ хоёр дахь нүүцэн байна. Одоо дахиад нүүнэ. Ой, ээж нь үхэхгүй яасан юм яриад байна уу миний охин, уучлаарай. Юм идмээр ах чинь маань Чикагод одоо нөгөө өвөл болчихсон болохоор аймар бүрхэг, аймар их цастай. Сая хэд хоногийн өмнө цас ороод тэгээд бүр 22 см цас орсон. 2 хоног бид ерөөсөө гэрээсээ гараагүй байхгүй юу. Тэгээд гарсан чинь нөгөө машин маань бүр ингээд цасанд бүр ингээд байхгүй болсон заяа. Оо, харин тийм. Тэгээ машиныхаа цас масыг арилгахад аймар хэцүү байсан бүр. Оо, харин тийм. Бандаа өмсөөгүй шүү дээ чи сайн уу? Гоё болсон байна. Ийс гулиа цов идэх үү? Бид тэр одоо цувийн хийх ёстой. Ажээ 14 хоног яваад нэг ирээд тэгээ 2 3 хоног явдаг байхгүй юу? Тэгээ энэ удаа авал нь 14 хоног ороод ирэхжсэн чинь дахиад 7 хоног сунцсан. Тэгээд замдаа гэрээрээ нөгөө нэг гэрээрээ биш энэ хавиар Чикаго хавиар явах болохоор бид хоёр нөгөө хоол нь багт нь 14 хоногоор хийгээд өгчээсэн. Тэгээд дахиад 7 хоногийн хоол одоо бэлдэх ёстой. Тэгээд бид хоёр одоо <laughs> чи яагаад байгаа юм бэ? Цөвийн хийх гээд гурилаа зуурах гээд гэж байна. Тэгээд цөөнгийн гурилаа зууръя. Ее! Сайн уу? Юу вэ? Oh yeah! За болно. Бид хэмцээг яач. Манайхан одоо нөгөө нэг ерөөсөө бүх юмд ингээд оролцож байгаа. Тэгээ ээжтэйгээ хоёулахнаа болохоор за болно миний охин. За болно штэ. Одоо болъё тэхүү ээж нь энийг зуураад тэхүү миний охин. Yes. Манайхан. Одоо ингээд ерөөсөө бүх юмыг харан сонирхон тэгээд яг дуурайж хийдэг. Тийм ээ. Болоорой миний охин. Яа. За, чи ээжийгээ ирэх хооронд унчих үедээ яана. Томоодоо зогсож байгаа юм. Окей. Хөдөлж болохгүй шүү. Миний охин хөдөлвөл унана. Зүгээр зогсоорой миний охин. Ээж нь чамд хэлсэн шүү дээ. Унана гээд. Тэгээ жуурлах юм уу? Ээжтэйгээ хоёлаа гадаа гараад идэх үү? Тэгээ энийгээ буцаана бид хоёр. Тэгээ карва орно. Тийм үү? Yes? Тийм, yes. Гарах юм уу? Явах юм уу? Үгүй хоёлаа нэмгэн малгайгаа оруулж ирээгүй юм шиг хараа. Яа, тэгж нэт гинэ. Гоё намяха. Яана чи. Чи яана. Зармийг булаачлаа энэ хүүхэд. Ямар юм? Хөөе хөөе суу зүгээр хөө айчих гээд байгаа. Маружингаа авъя. Аа? Ээж маа. За. Ээж маа. Тийм царай гарга. Яг ингэ хэлээ гарга. Аа, хэлээрээ тэгж болоо. Окей. За баярлалаа. Өгөө за ээж нь за. Аа зөв миний яхан. Ингээ сайн ингэ. Ингэ. Энэ хоёр сайн. Миний хөөрхий анх удаа ингэж ийм зайрмаг барьж идэж үзэж байгаа. Ой ой уналаа. Онгирч юм уу? Гоё ээ нөө. За миний хийж. Яха. Оо тэгшнэ. Хоолой нүвдэгтэй. Аа, учрыг нь олсон. За тэг хэлэн болтгоноо тэр чинь. Хөөрч. Би тэр шүдээ угаагаад нусаа аваад тий миний охины хамгийн хоёр дургүй юм. Уйлаад. Миний охин одоо тэгээд тайвшрах гээд мөм идэж. За. Ном уншил байна уу? Ном уншил байна уу? Ном уншил байна уу? Оо, унших юм уу яг? Оо, тий. Загас хаана? Миний охин. Энэ юу лээ? Тийм. Оо, за аймар хүн сэтгэлээс авах гэдэг тий. Энэ загас байгаа шүү. Энэ юу вэ? Өө загас нэрээ загас. Мандаг. Энэ юу вэ? Өө чи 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 чи. Оо, тийм энэ юу вэ? Энэ юу вэ? Уи, тийм. Юу тэр нүс. За яах вэ яах вэ? За энэ юу вэ? Мөн үү? Хааш энэ хаа яадаг билээ миний охин? Өө тий гэдэг те. Өө мандаг Ваа за. За энэ ном дууссан уу? Аа тийм аа за. Энэ нөгөө нэг ингээд хүүхдийн одоо сэтгэл хөдлөл явуулдаг байхгүй. За энэ яаж байгаа лээ? Yay! Good job. Э? Оо, гайхаж байгаа. Тийм. За тэгвэл дараагийнх нь энэ яаж байгаа лээ? Тийм урлаж байгаа тий? Angry тий? Аа тийм уралдаг. Энэ яаж байгаа лээ? Ингээ уйлж байгаа тийм ингэж уйлдаг. Энэ яаж байгаа лээ? Оо тийм тэгж уйлдаг. Надад нэг наваад байна. Энэ дээр нүс нь алччих. За болцсон уу? Хоо. Хоо. Оо за. За. За унт. Яг ч унтах байгаа. За. За нана гэвч ээж нь утсаа аваад гэрлээ унтраад хоёр за.